SpaceX-ийн IPO баасан гарагт эхэлнэ. Хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээн эхлэхэд 3 хоног үлдлээ. Өнгөрсөн баасан гарагт голлох индексүүд огцон унаж хаагдлаа. Лав гарагт Apple ивент болно. Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Тэнгэр телевизийн ажлын хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Энэ 7 хоногт биднийг Хойд Америкт эхлэх хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнээс гадна хэд хэдэн чухал үйл явдал хүлээж байна. За лав гарагт Apple компани хөгжүүлэгчдэд зориулсан арга хэмжээ зохион байгуулагдан. За энэхүү арга хэмжээн дээрээс бид Siri хэр ухаалаг болсныг харах болно. Мөн баасан гарагт түүхэнд хамгийн өндөр үнэлгээтэй хамгийн их хөрөнгийг татан төвлөрүүлж байгаа IPO болох SpaceX-ийн IPO хийгдэх гэж байна. За энэ IPO хөрөнгийн зах зээлийг хэрхэн яаж хөдөлгөх болоо гэдгийг бол хөрөнгө оруулагчид анхааралтай ажиглаж байгаа бол лав гарагт Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн банкны шинэхэн ерөнхийлөгч Kevin Warsh анхны мөнгөний бодлогыг хүүгээ танилцуулах гэж байна. За мөн бүгд найрамдахад ард улсын дарга Ши Жинпин бүгд найрамдах хардчилсан Солонгос ард улсад 7 жилийн дараа анх удаа айлчлаж байна. Тэгэхээр энэхүү түүхэн айлчлалтай холбоотой мэдээллүүдийг бас бид энэ 7 хоногт тоомлондоо бүхэнд өргөх болно. Харах хөдөлгөөнийхөө эхний хэсэгт бид SpaceX-ийн түүхэн IPO-ийн талаар ярилцах гэж байна. Тэгэхээр удаан хугацааны туршид яригдчихсэн IPO ийхүү аль биесээр хийгдэхэр боллоо тийм $177 их $80 үнэлгээтэйгээр за ойролцоогоор нэг $75 тэрбум татан төвлөрүүлэх боломжтой гэдгийг бол одоогийн байдлаар хэл болгоод байна. Тэгэхээр их мэдээллүүд ил олцглоо 5 дахь өдөр бол IPO аль биесээр эхлэх гэж байна. Тэгэхээр мажигаас асуухад ер нь хамгийн ихний ээлжинд бидний энэ SpaceX-ийн IPO-тэй холбоотой мэдэх ёстой зүйлсүүд яг юу байна? За нэг хувьцааны үн $135 гарч байгаа. За гарах хувьцааны тоош эрхийн хувьд гэвэл 555.6 сая ширхэг юм хувьцаа гарч байгаа. Тэгэхээр хэдийгээр том хэмжээний IPO-ийн одоо хувьцааг голдуу томоохон сангууд, за банкуд худалдаа авдаг ч гэсэн SpaceX-ийн хувьд за нийт хувьцааныхаа 4/1 хүртэлх хувийг 20 буюу 25%-ийг жижиг хөрөнгө оруулагчдад зориулсан нөөцлөөр энэ удаагийн IPO-г онцлогтой болж байна. За хувьцааг хэрхэн худалдаж авах вэ гэвэл SpaceX-ийн хувьцаа Нью-Йоркийн Nasdaq бирж дээр бүртгэгдгээр байна. За үн тогтох үйл явцын хувьд гэвэл 6 дугаар сарын 11-ний өдөр компани хөрөнгө оруулагчдын сонирхол за эрэлтээр үндэслэн эцсийн албан ёсны үнийг тогтоох юм байна. За энэ нэг асуулт байгаах энэ хувьцааг худалдаж авснаар шууд SpaceX-ийн үйл ажиллагаанд одоо шийдвэр гаргалтад нөлөөлөх боломжтой юу гэвэл үгүй. За та хэдийн хэмжээний их мөнгөөр одоо олон хувьцаа худалдаа авсан ч гэсэн компани удирдлага шийдвэрт нөлөөлөх дуу хоолой болж чадахгүй. За учир нь Elon Musk өөрийн эзэмшлийн хувьцаанаас огт зараагүй бөгөөд тус компани 82.4% санал өгөх эрхийг бол өөртөө хэвээр хадгалж үлдэж байгаа. За тэгээд энэхүү IPO-г бол зах зээлд гаргахын тулд Goldman Sachs, за Morgan Stanley, Bank of America тэргүүтээ 23 банк хамтран ажиллаж байгаа. За хэдийгээр тус компани одоо маш том одоо хэмжээтэй зах зээлийн үнэлгээ өндөр боловч S&P 500 индекс ашигт ажиллагааны шалгуураа бууруулахаас татгалцсан учраас за тус индекст орохын тулд 2028 он хүртэл хүлээх магадaltaй байгаа. За гэхдээ Nasdaq 100 болон FTSE Russell индексүүд за дөрмөө үржүүлснээр арилжаа эхлснээс хойш 5-аас 15 өдрийн дотор бол багтах боломжтой гэсэн ийм мэдээллүүд байна. Энэ удаагийн IPO дээр бас өмнөх одоо томоохон IPO-уудтай харьцуулахад нэгэн сонирхолтой зүйл байгаа нь одоо ирээдүйн гэмээр технологийн инновацууд маш их байна тий. Одоо сансар датад барих тий, хэмэл оюуны технологи тий, мөн одоо пуужингийн төхөөрөмж, Марсад байрших гэх мэтчлэн энэ компани одоо хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаануудыг харуул одоо Saudi Aramco, Facebook, Alibaba-тай харьцуулахад шал ондоо байна л да. Тэгэхээр хүлээлтийн хувьд бас ийм ялгаатай хэд хэдэн судалгаануудыг гаргаж ирж байгаа шиг судалгааны байгууллагууд тий. Morningstar-ийн хувьд бол одоо энэ компани одоо хэмэл оюун зарцуулж байгаа зарцуулалтын эрсдлээс шалтгаалan бодит үнэлгээний $780 орчим байх боломжтой буюу одоогийн одоо 177 IPO-ийн зах зээлийн үнэлгээнээс 2 дахин бага байх боломжтой гэдэг таамгуудыг гаргаж байна л да. Тэгэхээр ер нь хөрөнгө оруулагчдын хүлээлт ямар байх шиг байна. Тэгэхээр SpaceX-ийн талаар хөрөнгө оруулагчдын хамгийн анхаарч байгаа нэг юм 3 зүйл байгаа. За нэгдүгээрт бол яг энэ IPO дээр болох яг энэ үнэлгээний асуудал байгаа. За дараа нь энэ хүү Starlink буюу одоо энэ хүү одоо компани дотор байгаа хамгийн том төсөлтэй. Энэ хамгийн том төслийн
өсөлт цаашдаа ямар хуу үргэлжлэх юм. За тэгээд тэрний дараа бол SpaceX өөрөө яг ашигт ажиллагааны хувьд ямар хуу байх вэ гэдэг үндсэн гол 3 хүлээлт байгаа. Тэгэхээр IPO-г бол бид нар угаасаа одоо ингээд 5 дахь өдөр бол харчихна. Тэгэхээр Starlink-ийн өсөлтийн талаар хүмүүс одоо маш их сонирхож байгаа. За нийтдээ одоо SpaceX компаниг харах юм бол 2025 оны сүүл байдлаар бол нэг 18.7 орчим тэрбум ам долларын орлоготой ажилласан маш сайн одоо орлогын модель л доо нөрөө тэгээ ажилласан ийм харагдж байгаа. Гэхдээ энэ дундаас хамгийн том нь бол Starlink өөрөө 11.4 тэрбум ам долларыг нь ерөнхийдөө олж байгаа буюу энэ хөв бизнесийн хамгийн томоохон хөдөлгөгч хүч нь болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр Starlink-ийн өсөлт цаашдаа хэр байх вэ гэдэг дээр бол нэлээд сонирхолтой байгаа. Starlink-ийн хувьд өнгөрсөн жилийн яг мөн үеэс харьцуулахад орлогыг харьцуулах юм бол 48%-аар нэмэгдсэн буюу дэлхийн өнцөг булан бүрт энэхүү одоо утасгүй сүлжээ интернетийг бол одоо тараах энэхүү боломжийг бол бий болгож байгаа л да. Тэгэхээр энэ бол ялцгүй нөгөө ирээдүйн гэж хэлэгдээд байгаа. Бид нар энэ одоо юу гэдэг одоо хаав байсан хөдөө утсан ч гэсэн гар утсаараа ингээ интернет орох ч юм уу энэ бүх боломжийг бий болгох хүнсэн гол одоо ийм одоо бизнес байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ дээр бол хүмүүс маш их сонирхолтой байгаа. За SpaceX-ийн яг ашигт ажиллагааны хувьд яг ямар хуу байх вэ гэдэг дээр бол бас томоохон асуултууд байна. Яагаад тэгэхээр яг одоогийн байдлаар тус компани бол ашигтай ажиллахгүй байгаа гэдгийг бол бүгд мэдж байгаа. За гэхдээ ашигтай ажиллаж ижил заавал IPO гаргад юм уу бас үгүй. Би энэ дээр нэгэн жишээг бас дурдж оруулж ирмээр санагдсан. За тэр нь юу юм гэхээр мөн Elon Musk-ийн өөрийнх нь бизнес болох Tesla-гийн талаарх одоо яг тэр үед юу болж исэн талаарх мэдээллийг бол илүү төлхөө бэлдсэн. Тэгэхээр тэр үед бол 1.7 тэрбум буюу биллион долларын одоо ийм IPO босгож исэн буюу өнөөдрийн бидний энэ яригдж байгаа компаниас 1000 дахин жижиг гэсэн үг. Тэр үед гэхдээ маш томоохон одоо хилцлүүдийг хийсэн буюу энэ ирээдүйд одоо маш өсөх боломжтой юм компани маа гэдгийг бол тодорхойлж ирсэн. За тэгээд тухайн үед бол яг зах зээл дээрээс босгож ирсэн мөнгө нь 226 сая доллар. Одоо өнөөдрийн бидний ярьж байгаа SpaceX компанитай харьцуулахад бүр өчүүхэн жижигхэн байна гэсэн үг. Гэхдээ энэ дээр нэг зүйл бол маш сонирхолтой байгаа нь юу юм гэхээр тухайн үед Tesla-г олон нийтэд санал болгож байгаа хувьцааных нь тоо хэмжээ бол 13-аас 15% байсан бол өнөөдрийн SpaceX-ийн хувьд бол 3-5%. Тэр нөгөө Elon Musk өөрөө бүх одоо шийдвэр гаргалтыг бол өөр дээр авч байгаа гэж хэлж ирсэн. Тэгээ класс B одоо зэрэглэлийн тэрхүү шэрүүд дээр бол өндөр одоо санал хэрэгтэй явж байгаа. Тэгэхээр энэ хоёрын харьцааг харах юм бол ерөнхийдөө Tesla дээр гарч ирснаас илүүтэйгээр одоогийн энэ байгаа дээр бол эрсдэл одоо хувь хөрөнгө оруулагчдын хувьд бол нэлээд өндөр болж хувирж байгаа гэдгийг ерөнхийдөө яг энэ дээр бол нэлээд онцлсон зүйтэй. За би яг нөгөө талаасаа буюу илүү одоо зах зээл дээр шүүмжлэх байр суурийн тал дээр байгаа одоо шинжээж авах үүднээс гэхдээ энэ бол дэлхийн хамгийн том одоо ийм IPO болж байгаа учраас энд одоо зарцуулагдаж байгаа бэлтгэл ажил үнэхээр нүсэр байна. Урд нь бол Сауди Арамко дээр бол яг нөгөө Америкийн зах зээл дээр гараагүй байсан учраас ийм их зүйл мэддэхгүй байсан. Alibaba дээр бол мэддэгдэжсэн. Маш том одоо бэлтгэл ажил хийгдэж байгаа. Олон энэ одоо хөрөнгө оруулалтын компаниуд энэ дээр оролцож байгаа гэдгээсээ бол Android-рууд нь бол дандаа л том компаниуд байсан. Энэ нөхцөл бол мөн адилхан. Гэхдээ яг хөрөнгөний зах зээл дээр энэ цаашдаа бүтээгдэхүүн болж гараад цаашдаа яах вэ гэдэг нь л одоо хөрөнгө оруулагчдад маш сонирхолтой ийм асуудал болж үлдэж байна да. Тийм байна. Тэгэхээр бас энэ Wall Street болон за Goldman Sachs тэргүүтээ одоо томоохон банкнуудыг дэвшүүлж байгаа бас энэ статистик таамаглал мэдээллүүд бол нэлээдгүй зөрөөтэй байна л да. Одоо жишээ нь Wall Street-ийн шинжээчд бол энэ хэмэл хоёрын орлогыг 2030 он гэхэд бол 1000 дахин тэлнэ гэдэг юм байна. За өнгөрсөн одоо улирал болон 2025 онд бол XAI компани хэмэл одоо нэгж нь бол алдагдaltaй ажилласан байгаа тийм. За Goldman Sachs-ийн тооцоолж байгаагаар болохоор 2030 он гэхэд ер нь бол SpaceX-ийн нийт орлого 474 тэрбум долларт бол хүрнэ. За үүний 322 тэрбум долларыг нь бол хэмэл оюунаас бүрдүүлнэ буюу энэ компани ихэнх хувийг хэмэл оюун одоо орлогын ихэнх хувийг бол бүрдүүлэх нь. За яг уламжлалт одоо гол технологи болох пуужингийн салбар бол ердөө нэг орчим хувийн орлогыг бол бүрдүүлдэг байна. За харин Starlink-ийн хувьд бол нэг 140 орчим тэрбум долларын орлогыг бол татан төвлөрүүлэх боломжтой гэж бол хэлж байна. Тэгэхээр Pujin бол ердөө нэг 8 орчим тэрбум долларын буюу одоо SpaceX-ийн одоо гол урдаа барьдаг технологи гэсэн үг шүү дээ. Starship олон нийтийн гол мэдж байгаа технологи гэсэн үг. Тэгэхээр иймэрхүү зөрүүтэй бас хэд хэдэн зүйлсүүд байгаа учраас хөрөнгө оруулагчид бас хоёр дахь зах зээл дээр ер нь яаж гарч ирэх болоо гэдэг маш өндөр хүлээлттэй. За мөн дунд хугацаанд бас ямар хөө зүйлсүүд байх болоо гэдэг тийм. Нөгөө тэгвэр
химэл оюуны салбарт маш том бооцоо тавьж байгаа боловч энэ компани өөрөө химэл оюуны технологийн өрсөлдөөнд за нэг 4-5 дугаар байранд бол бичигдэж байгаа гэж хэлэхэд болно. Тэ одоо OpenAI, Anthropic, Google за магадгүй бас Alibaba, DeepSeek гэх хятадын компаниуд орж ирж болно. Тэгэхээр хятадын компаниуд орж ирвэл одоо XAI-ийн химэл оюуны загварууд бол нэг 5-6 дугаар байранд бүр шилжих боломжтой ч юм уу. Тэгэхээр өрсөлдөө ийм ширүүн байхад энэ компани дээр химэл оюуны салбарын нэрсэл нь улам бүр нэмэгдэнэ гэдэг бол хөрөнгө оруулагчид анхааруулсаар байна л да. Гэхдээ өөр нэг орлого олох боломжтой гол салбар нь юу вэ гэхээр дата төвийн салбар болж эхэллээ. За энийг энэ Google-тэй хийсэн хамгийн сүүлийн гэрээнээс бол бид нар харж болох болно. Google жил бол сар болгон одоо SpaceX компанид $920 сая бол дата төвийн хэрэглээнд бол зарцуулахар боллоо. За 2029 оны 1 6 дугаар сар хүртэл гэрээг нь бол үргэлжлэх юм. Нийтдээ бол $30 тэрбум гэрээг байгууллаа. Гэхдээ энийг бас яг одоо зарлж байгаа гэдгийг нь бас яг ойлгох хэрэгтэй. Яагаад вэ гэхээр Google компани өөрөө SpaceX-ийн маш том хувьцаа эзэмшигчтэй нэг. Хамгийн сүүлд гарсан одоо мэдээлэлээр бол нэг 5-6 орчим хувийн одоо хувьцааг нь бол эзэмшдэг. Тэгэхээр юуны дараа IPO-ийн дараа бол Google бол ерөнхийдөө нэг 100 орчим тэрбум долларын орлогыг бол эндээс үнэлгээг бол олох боломжтой. Тэгэхээр бас яг IPO-ийн дараа бас энэ томоохон хамтрагчтайгаа энэ мэдээлэлээс зарлж байгаа гэдэг нь болж байна. За мөн Anthropic компаниас томоохон хэмжээний дата төвийн гэрээ байгуулсан. Тэгэхээр Google-ийн тайлбарлаж байгаа зүйл нь юу вэ гэхээр бидний одоо enterprise буюу байгууллагуудын хэрэглээ улам бүр нэмэгдэж байна. Энэ хэрэгцээг бид нар Google Cloud буюу өөрсдийнхөө үйлдвэрлэлийн технологийн үйлчилгээн дээр одоо бий болгож нийлүүлэлтийг нь одоо нийлүүлж чадахгүй байна. Тэгэхээр энийг бид нар SpaceX-ийн дата төвийг ашиглаж бол өөрсдийнхөө хэрэглэгчдийн хэрэгцээг бол хангарна гэдэг ийм мэдээллүүдийг хийсэн байна л да. Тэгэхээр SpaceX-ийн IPO бас яригдаж байгаа энэ цаг мөчид бас манай Монголын нэгэн компаниас SpaceX-тэй хамтын ажиллагааны гэрээгээ аль биесээр зарлаад өнгөрсөн 7 хоногт. Тэгсэн AI Academy Asia компани SpaceX компанид аль биесийн хамтын ажиллагаа гэрээгээ амжилттай үзүүлсэн талаарх мэдээлэл байгаа. За илүү нарийн мэдээллүүдийг бас удахгүй гаргах бах. Тэгэхээр одоо байгаа мэдээлэл гэвэл ямар ч үсэн одоо амжилттай хамтын ажиллагаа эхлүүлсэн гэдэг зөвхөн одоо SpaceX-ээс гадна хэд хэдэн дотоодын болон гадаадын компаниудтай хамтын ажиллагаа эхлүүлсэн байсан. За AI Academy Asia-гийн хувьд товчхон дуртахад химэл оюуныг анхан шатнаас нь за гүнзгий шат хүртэл буюу инженерийн түвшин хүртэл эзэмшүүлэх боловсролын чиглэлийн тэргүүлэг одоо академи гэж ойлгож байна. За тэгээд бүтээлч химэл оюун, за prompt engineering, за автоматжуулалт, машин зургаалтын инженер зэрэг ур чадвар, за туршлагын системтэйгээр олохоос гадна за AI-ийн боловсролыг олон нийтэд хүргэх илүү одоо маст чиглэсэн одоо үйл ажиллагаа нийгмийн хариуцлагын төслүүдийг санаачлах хэрэгжүүлсээр ирсэн байгаа. За академийн онцлогийг маш товчхон дуртахад мэдээж олон улсын стандартад нийцсэн за AI сургалтын хөтөлбөр, за бодит хэрэглээ, за ажлын урсгалын автоматжуулалт төвтэй арга зүй, за насан туршид зориулсан богино хугацааны өндөр бүтээмжийн сургалтууд, байгууллага баг хувь хүмүүс зориулсан хэмэл оюун чадваржуулалтын шийдлүүд, за prompt engineering, за AI-ийн одоо бүтээлч байдал, автоматжуулалт чиглэлийн туршлагатай одоо entrepreneur-ууд за байнга одоо үждэг ийм community за AI мэдлэгийн сан гэсэн ийм одоо чиглэлээр үйл ажиллагаануудыг явуулдаг учраас ер нь бол маш олон талтай үйл ажиллагаатай гэж ойлгож байна. Тэгэхээр за энэ компанийн хувьд бол одоо ингээд SpaceX-тэй хамт ажиллагаа эхлүүлж байна. Бас дараагийн удаа илүү гоё мэдээнүүд дуулах байхаа гэж найдаж байна. Тэгэхээр SpaceX-ийн энэ томоохон IPO дээр ер нь жижиг хөрөнгө оруулагчид бас юун дээр анхаарах вэ гэдэг талаар ярилццгаая л да тий. Томоохон индексүүдэд бол шууд одоо 2-7 хоногийн дараачаал багтаж эхлэх юм шиг байна. За Nasdaq 100 ч юм уу тий. Харин одоо S&P 500 бол нэг 2028 хүртэл багтахгүй юм шиг байна. Яагаад вэ гэхээр SpaceX-ийн IPO-тэй холбоотой томоохон индексүүд өөрсдийнхөө шаардлагуудыг бол бууруулсан. Харин S&P 500 бол бууруулаагүй. Тэгэхээр 2028 он хүртэл бол бид S&P 500 дээр бол SpaceX-ийг бол харахгүй байх нь. Гэхдээ энэ бол том индексүүдэд багтана гэдэг нь том хөрөнгө оруулагчид бол орж ирнэ гэсэн үг тийм. Тэгэхээр том сангууд бол одоо SpaceX-ийн хувьцааг бол одоо анханасаа индексүүдээр дамжуулж бол худалдаа авна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жижиг хөрөнгө оруулагчид ер нь юун дээр анхаарах хэрэгтэй байна? Энэ хөдөлгөөнөөс үүдэлтэйгээр. Жижиглэнгийн хөрөнгө оруулагчдын хувьд энэ дээр миний хувьд
харахад бол нэлээд бас боломжтой хандахгүй бол болохгүй. Яагаад тэгэхээр ер нь энэ хүү том одоо гэрээ хэлцлүүд IPO-нууд хийгдэхдээ бол маш өндөр үнэлгээтэйгээр орж ирдэг. За тухайн яг компаниудын үндсэн үнэлгээ нь биш санхүүгийн талаас гэсэн үг. Тэгэхээр энэ үнэлгээ рүүгээ дөхөх магадлал байдаг буюу бидний одоо мэддэг дэлхийн хамгийн одоо алдартай хөрөнгө оруулагч хүртэл энэ дээр анхааруулж хэлсэн байдаг Warren Buffett те. Хизээч битээ IPO-д ороо гэдгийг хүртэл хэлсэн байдаг. Тэгэхээр IPO-д орох нь өөрөө ямар эрсдлийг дагуулдаг гэхээр хэтэрхий өндөр үнэлэгдчихсэн байгаа бүтээгдэхүүнийг яг тэр үнээр нь авах одоо боломжийг бий болгочдөг. Тийм учраас энэ бол өөрөө жижиглэнгийн хөрөнгө оруулагчдын хувьд бол эрсдэл болох боломжтой одоо нэг ийм одоо хүчин зүйл болдог. За түүнээс гадна дараагийн эрсдлүүд дээр бас нэг ийм зүйл байна. Энэхүү IPO гарсны дараа 6 сарын дотор бол ерөнхийдөө IPO-гийн орлогоос бол 20 орчим тэрбум ам долларыг бол зээлийн хүнд бол зээлийн төлбөрт бол төлөх юм шүү. Тэгэхээр энэ өөрөө яг тухайн одоо компани дээр гарсан үнэлгээг бол доош нь буулгах бас нэгэн том боломж болно. За ингээд 6 сарын одоо локтой буюу инсайдерууд өөрсдөө эзэмшиж байгаа одоо тэрхүү хувь хэмжээг одоо зарах боломж бол нээлттэй болох буюу 12 дугаар сарын 12-наас эхлээд ерөнхийдөө тус компани одоо өөрсдийн дотоодын одоо хувьцаа эзэмшиж байгаа хүмүүс бол энэ хувьцаагаа зарж эхлэх боломж үүснэ. Тэгэхээр ийм том үнэлгээн дээр асар олон хэмжээний одоо тоошрохтой шеэр буюу одоо хувьцааны тоошрох байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэхүү тоошрохуд бол одоо зарагдах зах зээл рүү илүүх зарагдах боломж бий болж байгаа учраас энэ өөрөө маш том асуудлыг үүсгэх бас боломжтой гэж үздэг. За тэгээд бас нэг асуудал байгаа. Яг SpaceX яг одоогоор бол ашигтай ажиллаагүй. Тийм учраас дивиденд тараахгүй. Дивиденд тараах нь хэдэн он бэ гэдэг нь бол тий яг үн ногдол шиг. Хэдэн он бэ гэдэг нь бол одоо тодорхойгүй байгаа учраас жижиглэнгийн хөрөнгө оруулагчдын хувьд бол ногдол ашигыг одоо хүлээх одоо ямар ч боломжгүй болж байгаа. За түүнээс гадна бид нар ингээд томоохон IPO-нуудтай харьцуулж үзэх юм бол одоо жишээ нь бидний хамгийн сайн мэддэг Saudi Aramco-тай харьцуулж үзлээ гэхэд бол Saudi Aramco тухайд бол шууд одоо ногдол ашиг тарааж исэн буюу ашигтай ажилладаг байсан компани гэсэн. Тэгэхээр одоогийн яг энэ жижиглэнгийн хөрөнгө оруулагчдад үүсэх үндсэн гол одоо хамгийн том эрсдэл нь юу юм гэхээр тэрхүү өнөөдрийн одоо $135 худалдаж авсан үн нэлээд доошогоо бас хурдтай буух вэ гэдэг айдас байгаа. Тэрийг ч гэсэн бас одоо тэр дэлхийн хамгийн алдартай хөрөнгө оруулагчид бас зүгээр ч нэг одоо анхааруулж байгаагүй баг. Тийм учраас энэ дээр бол нэлээд анхааралтай байх хэрэгтэй. За ингээд олон нийтэд яг хүрж байгаа одоо тэр нөгөө тоош хэрэггээс одоо ойролцоогоор 4-5% бол SpaceX-ийн олон нийтэд нээлттэй болох юм. Тэрнээс 25-аас 30% нь болох тэр жижиглэнгийн одоо юунуудаар брокеруудаар зарагдаж гисэн. Тэр бол бас нэлээд сонирхолтой зүйл болж байна. Урд нь бол энэ урьдчилсан захиалга дээр бол тийм их хэмжээний бас захиалга авч исэн тохиолдлууд их цөөхөн байдаг. Тэгэхээр 25-аас 30% гэдэг бол за магадгүй одоо Америкт байдаг хүмүүс ч юм уу өөрсдийнхөө гар утсаар шууд аппликейшн дээрээсээ төрүүлээд захиалга өгөх боломжтой. Энэ бол маш хурдтай дүүрэх одоо боломжийг бол бий болгож байгаа. Тэгээд хурдтай дүүрсэн зүйл яад юм гэхээр тэн дээр бол тодорхой хэмжээний мөнгөн хөрөнгө цуглараад хувь тэнцвүүлсэн хэмжээгээр бол хүмүүст тарааж өгөөд за эргээд нөгөө зах зээл рүү шууд хоёр дахь зах зээл рүү орохоор нөгөөдгөө зарах боломж бий болчихдог. Тэгэхээр энэ бол өндөр хөв байгаа учраас энэ бас нэг эрсдэл болох ийм боломж байна гэж бол харж. Тэгэхээр үзэгчтэй түүхэнд хамгийн өндөр үнэлгээтэй хамгийн их мөнгийг одоо зах зээл дээрээс татан төвлөрүүлж байгаа SpaceX-ийн IPO ийхүү баасан гарагт болох гэж байна. Тэгэхээр IPO-тэй холбоотой мэдээлэл та бүхэнд хүргэлээ. Ажлынхын хөтөлбөр төс завсарлаад Төв Азийн эдийн засгийн холбоотой хамгийн сүүлийн үеийн чухал мэдээллийг та бүхэнд өргөх болно. Төв Азийн эдийн засгийн гол тоглогчид болох Узбекистан болон Казахстан улсууд атомын цахилгаан станц барих төслөө албан ёсоор эхлүүлж байгаа гэдгээ зарлаа. За өнгөрсөн 7 хоногоос эхлэн Узбекистан болон Казахстан улсууд за энэхүү төслөө хэрхэн яаж хэрэгжүүлэх болон хөрөнгө оруулалтаа хэрхэн яаж татан төвлөрүүлж байгаа гэдэг албан ёсны мэдээллүүдэд ил болгосон байна. Энэ талаарх мэдээллийг өргөхээр студид Сувда ажиллаж байна. Өглөөний мэндийг хүргэе Сувда. Өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр та бүхэндээ дэлхийн хамгийн том ураны үйлдвэрлэгч болох Казахстан улс за 3 атомын цахилгаан станц барих стратегийг баталгахад хүрсэн. За мөн Узбекистан дэд бүтцийн суурилах туунаа тавьж цемент тутагч эхлэн талаар цаг хугацааны дарааллаар тайлбарлаж өгье. За тэгэхээр 2024 оны 10 дугаар сарын 6-нд бол Казахстан улсын анх атомын цахилгаан станц барих асуудлаар за бүх нийтийн санал асуулга бол явуулсан байна. За тэгэхээр нийт энэхүү санал асуулгад оролцсон хүмүүсийн 71.12% нь бол зөвшөөрсөн буюу баталсан. За тэгэхээр 25 оны
оны 2 дугаар сард бол барих газрыг бол тогтоосон байгаа бөгөөд за үүний дараа бол Оросын холбооны улсын Росатом, за Өмнөд Солонгосын KHNP болон Францын EDF болон за одоо Хятадын CNNC зэрэг за 4 технологийн нийлүүлэгчийг сонгон шалгаруулалтанд бол оруулсан байна. За тэгэхээр одоо эхний цахилгаан станц болох Балхаашны цахилгаан станц, атомын цахилгаан станцыг Росатом буюу Оросын холбооны улсын одоо тэргүүлэгчээр бол тодорсон. За тэгэхээр 2025 оны 6 дугаар сард Казахстан улс эхний атомын цахилгаан станцын барилгыг болохоор Оросын холбооны улсын Росатомын тэргүүлэх консорциум даатгаар шийдсэн бөгөөд за одоо станц нь Балхааш нуурын ирэг дээр за уулкан тосгонд бол баригдана гэж мэдээлсэн байна. За тэгэхээр 2 VVER 1200 реактор суйрлуулах бөгөөд нийт хүчин чадал нь нийт 2400 мегаватт болж байгаа. За тэгэхээр барилгын зардлыг 16.5 тэрбум $, гэж тооцоолсон байна. За тэгэхээр Оросын холбооны улсын экспортын зээлийн хөрөнгөөр санхүүжүүлэх эсрэг талаар за одоогийн байдлаар бол хилэлцэж байгаа гэсэн мэдээлэл бол хүргүүлсэн. За тэгэхээр 2026 оны 1-р сарын сүүлд бол Казахстаны ерөнхий сайд Олжас Бектенов 2 дахь атомын цахилгаан станцыг барихыг зөвшөөрсөн тогтоолж ерөөхдөө гар үсэг бол зурсан байгаа дээ. За 2 дахь болон 3 дахь станцын барилгыг Хятадын CNNC компанид ерөөхдөө даатгаар шийдсэн ба за эхний станцтай бол залгаа байрлана гэсэн байршлыг бол тодорхой олгосон байна. За ураны ордны хувьд бол Казахстан дэлхийн ураны нөөцийн 14% бол эзэмшдэг. За 2009 оноос хойш дэлхийн хамгийн том ураны үйлдвэрлэгч орн байсаар өдий хүрээд байна. За тэгэхээр тухайн улсын атомын компани за Казатомпром нь дэлхийн анх дахь ураны нийлүүлэлтийн 40%-ыг бол хангаж байгаа. За тэгэхээр 2025 онд бүтэн жилд Казатомпром нь болохоор 67 сая фунт буюу за 30,000 гаруй тонн уран үйлдвэрлэсэн. За 24 оноос 10-аас 11%-аар бол нэмэгдсэн үзүүлэлт байсан. За харин 2026 онд бол хүчин чадлыг ойролцоогоор 10%-аар бол бууруулаад за 27,000 орчим тонн болгоно гэж зорилт тавьсан байгаа даа байна. За тэгэхээр энэ шийдвэрийг бол одоогийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн ерөөдөө тэнцвэрийг харгалзан гаргасан гэж бол компани өөрөө тайлбарласан байсан. За тэгэхээр дотоодын хэрэглээний хувьд бол за нэг атомын цахилгаан станц нь жилд дунджаар за 400 тонн уран шаарддаг бөгөөд 3 цахилгаан станц ерөөдөө ашиглалтанд орох юм бол нийт ашиглалтын хугацаанд 72,000 тонн орчим уран хэрэглэгдэх тооцоог бас гаргаад байгаа юм. За тэгэхээр Узбекистан улсын хувьд бол 2026 оны за 6 дугаар сарын 4-нд за Жизах мужийн Фориш дүүрэгт атомын цахилгаан станцын барилгын ажлыг бол аль бие усаар эхлүүлээд байна. За тэгэхээр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин за Узбекистаны ерөнхийлөгч за Мирзиев нар Санкт Петербургт болсон эдийн засгийн форумын үеэр за видео хоорондоо хийж өргөдөө хурлаар барилгын ёслолыг бол өдөртөн хоорондоо холбогдож бол явуулсан байна. За тэгэхээр Төв Азийн пост советийн орнууд баригдах анхны энэхүү атомын цахилгаан станц болох энэ станц бүс нутгийн за эрчим хүчний аюулгүй байдал чухал нөлөөтэй гэж шинжээчд бол дүгнээд байгаа юм байна. За тэгэхээр энэ Жизах атомын цахилгаан станц нь холимог загвартай буюу 2 том хүчин чадалтай VVER 1000 реактор болон за 2 жижиг модуль реактор болох RITM 200N нийлж одоо нийтдээ 2100 мегаваттын хүчин чадалтай болж байна. За тэгэхээр энэ жилд ойролцоогоор 17 тэрбум киловатт цагийн одоо цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх боломжтой бөгөөд за Узбекистаны нийт хэрэглээний 14-өөс 15% бол хангана гэж тооцоолоод байгаа юм. За тэгэхээр Росатомын ерөнхий захирал за Алексей Лихачевын за уг станц Оросын холбооны улсын аж ахуйн нэгжүүдэд 9.5 тэрбум $, захиалгыг бол бий болгоно гэдгийг мэдгдсэн. За тэгэхээр станц нь 6 жилийн зайтай үе шаттайгаар хэрэгжих боловч санхүүжилтийн зохицуулалт за Оросын холбооны улсын экспортын зээлийн өрөөнд бол явагдана гэдэг бас мэдээлэл байна. За тэгэхээр Казахстан болон Узбекистан хоёулаа Росатомтой гэрээ байгуулсан Оросын холбооны улсын Төв Азийн атомын эрчим хүчний салбарт за стратегийн байр сууриа бэхжүүлэх гэж буг бол илтгэж байна. За гэхдээ Казахстан Хятадын CNN-д ерөөдөө 2 станц барих эрхийг олгосон. За нэг нийлүүлэгчид ерөөдөө хит найдахгүй байх, олон талт харилцааг баримтлах дипломат тэнцвэрийг тохиом мөн гэдэг мэргэжлүүд бол үзэж байгаа юм байна. Ийхүү Төв Азийн 2 гол эдийн засгууд томоохон эрчим хүчний их усүртэй болж байгаа гэдэг аль биесны мэдээлэл бол ил болголоо. Тэгэхээр мэдээлэл хүргэсэнд баярлалаа Сувда. Тэгэхээр үргэлжлүүлээд макро эдийн засгийн хэсгээр ярилццгаая шууд нэвтрүүлэг явж байгаа хооронд газрын тосны ханш бас нэлээдгүй огцсон өсөлттэй Азийн цаг дээр бол нэгдэж байна. За 3 орчим хувиар өсөж за Brent төрлийн газрын тосны ханш $96 бол яг одоогийн байдлаар даваад байна. За энэ мэдээж одоо ойрхон орондод болж байгаа үйл явдал улам хурцтаж байгаатай холбоотой гэж бол хөрөнгө оруулагчид бол тайлбарлаж байна. Харин баасан гарагт Америк нэгдсэн улсын хөрөнгийн зах зээл дээр нэлээдгүй томоохон уналт боллоо шүү дээ, тэ. За энэ уналтын талаар эхний хэсэгт бол макро эдийн засгийн эхний хэсэгт бол тайлбарлая гэж бодож байна. Америк нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээлийн гол үзүүлэлт хүлээлтээс өндөр танилцуулагдаад сайн мэдээ муу мэдээ болно гэдэг шиг те нэлээдгүй томоохон өсөлт
уналт бол ажиглагдлаа. За S&P 500 бол нэг 2 орчим хувиар унсан бол Nasdaq индекс 4 орчим хувиар бол уналаа. Энэ бол маш том уналт те. Тэгэхээр энэ уналт ер нь яг юунаас шалтгаалч вэ? Ер нь сайн мэдээ муу мэдээ болно гэдэг нь яг юу хэлээд байгаа юм? Аха. Тэгэхээр Төв банкны ерөнхийдөө хэрэгжүүлдэг үндсэн гол одоо хоёр зорилт үүдэг. За нэгдүгüүрх нь бол мэдээж одоо инфляцийг хөөрөхгүй буюу валютаа тогтвортой барих нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол ажилгүйдлийн түвшин байдаг. За тэгэхээр яг одоогийн бидний одоо харж байгаа дата нь яаж байгаа юм гэхээр ажилгүйдлийн түвшин одоо тэр тоон дата мэдээллүүд бол одоо сайн гарч байгаа буюу ажилгүйдлийн түвшин байх ёстой хэмжээндээ байна. Шинээр ажлын байр одоо бий болох боломжууд бол илүү өндөр болж байгаа юм байна. Гэх одоо мэдээллүүд нь юуг харуулж байгаа юм гэхээр эдийн засгийг цаашдаа явандаа илүү тогтвортой тайван байх одоо тэр үндсийг бол харуулж байгаа гэсэн үг. За тэгвэл нөгөө талдаа хөрөнгө оруулагчид юуг хүлээж идэв гэхээр зах зээлийг илүү тэлэх бодлого руу яваасаа гэж хүлээж байгаа. Тэр нь юу юм гэхээр нөгөө мөнгөний бодлогыг доош нь буулгах. За тэгэхээр мөнгөний бодлогыг ер нь буулгах үндсэн гол одоо хөдөлгөгч хүч нь юу гэдэг юм гэхээр зах зээл өөрөө эдийн засаг өөрөө удаашрах асуудал байдаг. Тэгэхээр ажлын байр шинээр бий болоод ийм хүчтэй байгаа эдийн засаг дээр ерөнхийдөө одоо interest rate буюу бодлогын хүүг доош нь бууруулж тэрхүү одоо ажлын байрыг нэмэгдүүлэх тийм алхам хийгдэхгүй л ийм л нөхцөл болж хувирлаа л гэсэн үг л дээ. Тэгэхээр ер нь бол Төв банкны хийж байгаа үйл ажиллагаа бол өөрөө өөрийнхөө эсрэг хийдэг үйл ажиллагаа байдаг. За нэг талдаа бол мөнгөний бодлогыг одоо хилээд interest rate буюу бодлогын хүүг доош нь буулгах юм бол эргээд инфляцийг нэмэгдүүлдэг ийм одоо хэцүү нөхцөл байдалтай. За нөгөө талдаа энэ нь ажлын байрыг шинээр бий болгож идэг те. Тэгэхээр ажлын байр бол тогтвортой байгаа учраас одоо хөрөнгө оруулагчдын зүгээс юу гэж харж байгаа юм гэхээр тэрхүү одоо ажлын байр тогтвортой байгаа юм чинь хэрвээ интерест рейтийг буулгаж одоо тэрийг одоо шинээр ажлын байрыг нэмэгдүүлэх ийм одоо боломж гарах шаардлага алгах гэж үзэж байна. Тийм учраас ерөнхийдөө сайн мэдээ бол муу мэдээ болж хувирсан нь бол яг одоо энэ нөхцөл дээр бол батлагдж байна нэгдүгээр. За хоёрдугаарт мэдээж зах зээл дээр маш томоохон одоо IPO-гууд хүлээж байгаа учраас энэ дээр бас хөрөнгө оруулагчид нэлээд энэ боломжоор одоо тий энэ боломжийг одоо ашиглаж гэх юм уу өөрсдийнхөө хөрөнгө оруулалтыг зарж борлуулж өөрсдийнхөө мөнгийг бол гаргаж авч байгаа ийм нөхцөл харагдчихлаа л да. Тэгэхээр ер нь зах зээл дээр ямархуу бас өөр IPO-уд харагдаж байгаа лээ. За SpaceX-с гадна OpenAI компани IPO, Anthropic, Canva, за мөн Discord гэх мэтчлээ одоо томоохон технологийн компаниудын IPO-уд бол хүлээгдэж байгаа. За Anthropic компани бол албан ёсоор өөрсдийнхөө одоо баримт бичгүүдийг бол хүлээлгэж өгсөн байгаа буюу Anthropic-ийн IPO бол баталгаажсан байгаа. Гэхдээ хэд орчим үнэлгээтэйгээр за хичнээн хэмжээний хувьцааг бол зах зээл дээр санал болгох вэ гэдэг нь бол одоогийн байдлаар бол ил болоогүй байна. Тэгэхээр удаан хугацааны туршид хүлээгдэж байсан томоохон технологийн компаниудын одоо тэр IPO-д бас жижиг хөрөнгө оруулагчид ялангуяа бэлтгэл ажлаа хангаад эхэлчихсэн юм биш үү? Энэ нь бас хөрөнгөний зах зээл дээр уналт авчрах томоохон шалтгаануудын нэг болоод байгаа юм биш үү гэдэг юм таамаглалуудыг бас дэвшүүлж байна л та тийм. Тэгэхээр эдгээр үйл явдлууд яг энэ 7 хоног танилцуулагдах бодлогын хүүгийн шийдвэрийн хамагт юу яаж нөлөөлсөн бэ? Тэгэхээр одоо 3 дахь өдөр болох бодлогын хүүгийн шийдвэр танилцуулагдсан. За энэ бол Кевин Оршийн хамгийн одоо анхны одоо танилцуулах энэ бодлогын хүүгийн шийдвэр шүү дээ. Тэгэхээр Кевин Оршиг бол өөрийг нь бол одоо хөрөнгө оруулагчид бол юу гэж үзэж байгаа юм гэхээр илүү хатуу бодлого баримтлан гэж үзэж байгаа. Зах зээл дээр интерест рейтийг буюу бодлогын хүүг бол өсгөх магадaltaй ийм хүн гэдгээр нь бол маш сайн танина. Нөгөө талдаа болохоор Кевин Оршийн яг одоогийн энэ одоо эдийн засгийн нөхцөл дээр ямар шийдвэр гаргах вэ гэдэг нь айгүй сонирхолтой чухал байна л да. Тэгэхээр ер нь бол яг Fed Watch tool гэж байдаг. Энэхүү төлөөр бол 97% нь бол одоо байгаа дээр нь буюу 375 дээр бол хадгална гэсэн санааг бол илтгэж байна. Гэхдээ тус ирхэн магадгүй цаашдаа явандаа энэхүү бодлогын хүүг илүү нэмэгдүүлээд эхлэх юм бол хөрөнгөний зах зээл бол өссөн үсэг одоо агшилт орох ийм одоо нөхцөл бол бүрдэнэ. Тэгэхээр одоо нэг талдаа бол маш одоо томоохон IPO-гууд шинээр одоо орж ирэх одоо мөнгөний урсгалыг ярьж байгаа бол нөгөө талдаа эдийн засгийн хувьд илүү одоо агшаах чиглэл рүү магадгүй явах боломж бий болж байгаа гэдэг дээр бол хөрөнгө оруулагчид маш санаа зовнилтой байна л да. Тэгэхээр одоо өнгөрсөн жилийн яг өдийд бол одоо жишээ нь Америк нэгдсэн улс бол бодлогын хүүг бол хүчтэйгээр одоо хурдан буулгуул гэдэг одоо санааг ярьж исэн бол яг одоогийн байдлаар бол энэ нөхцөл бол ерөнхийдөө зогсчихсон магадгүй эргээд өсөх боломжтой гэдэг ийм нөхцөлийг хүлээж байгаа ийм байдалтай харж байна да. За өнгөрсөн баасан гарагт бас томоохон индексүүдээс гадна биткойны ханш бас нэлээдгүй хүчтэй савлгаатай байлаа те. 2024 оноос хойш санагдж байна те анх удаа бараг $60,000 их доошоо сэтэллээ буюу за Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын
дахин сонгогдсноос хойш ер нь бол одоо тэр өгөөжөө биткойны ханш бол арилгачлаа гэж хэлж болно шүү дээ. Тэгэхээр биткойны ханш яг энэ дэлгэцэн дээр харагдаж байна. Тэгэхээр ер нь биткойны цаашдын төлөв байдал ер нь яг ямар хөө харагдаж байгаа шүү вэ? Ер нь яагаад савлаад байгаа шүү вэ? Бид нар ер нь биткойныг бол сая дээшээгээ өнгөрсөн жилийн 10 дугаар сар хүртэл бол нэг 124 мянга хүртэл бол өсгийг бол харсан. За түүнээсээ даруй ойролцоогоор тал орчим хувь нуусан буюу яг одоогийн байдлаар бол 63 мянга дээр байна. За тэгэхээр энэ 59 мянга руу маш хүчтэй орж исэн тохиолдол бол ерөнхийдөө AI-ийн салбартай маш их холбоотой гэж бол хөрөнгө оруулагч тайлбарлаж байгаа. Яагаад гэхээр энэ өөрөө хүчтэй уналтанд орж байгаа буюу энэчнээс мөнгөн урсгал гарч явж одоо илүү их тодорхой ашиг өгдөг одоо найдвартай баталгаатай бүтээгдэхүүнүүд рүү шилжиж байгаа ийм нөхцөлийг бол одоо харуулж идэг. Тэгэхээр 124 мянгаас бол өнөөдрийн энэ орж ирсэн буюу 60 мянга 59 мянган хамгийн доод түвшинг тогтоосон энэ нөхцөлийг бол одоо яг одоо бидний яг өнөөдөр ярилцаад байгаа нөхөө IPO-ийн асуудлууд, за AI-ийн илүү их одоо томорж байгаа энэ асуудлууд бол илүү баталж байна гэж үзэж байна. За урд нь яадаг байсан гэхээр хөрөнгөний зах зээл өсөх юм бол дагаад биткойн бол илүү хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн гэдгээр бол өсдөг байсан бол энэ зүй тогтлол ерөнхийдөө одоо алга боллоо гэж үзэж байгаа. За магадгүй энээс цаашаа одоо доошоо 60 мянгаас доошоо сэтэлж хүчтэй унах юм бол биткойн өөрөө bear market руу илүү шилжиж байгаа гэдгийг бол тодтогч байгаа. Тийм учраас 59 мянган одоо яг энэ одоо левел одоо орчин бол маш чухлаа гэж үзэж байна. За үүнээс гадна MicroStrategy компанид бас өөрсдийнхөө хадгалж исэн биткойныг илүү одоо борлуулах зарах тэр нөхцөл рүү шилжиж байгаа нөрөө хөрөнгө оруулагчдын ялангуяа биткойн хөрөнгө оруулагчдын бол итгэлийг бол алдаж байгаа нэг ийм нөхцөл зарахгүй гэдэг үсэн шүү дээ. Урд нь ямар ч нөхцөл бид нар зарахгүй дандаа нэмж худалдаж аавна гэдэг байсан бол өнгөрсөн сард бол тодорхой хэмжээний жохон эсхийг бол зарсан. Гэхдээ тэрийг аюул тайлбарсан гэхээр бид нар нэг богино хугацааны өрийг бол санхүүжүүлэх шаардлагатай байна гэж хэлсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол эхлэн тодорхой хэмжээгээр бол зарж ирсэн. Энэхүү заралт орж ирэхгүй бол тус компани дээр бол мэдээж санхүүгийн маш том эрсдэл үүсгэж байгаа учраас энийг бол зархаас өөр аргагүй ийм нөхцөл рүү бол шилжсэн гэж болж байна. Тэгээ биткойны ханш түүхэндээ ер нь баг анх удаа ингэж 50-аас доош хувь дээр ингэж бол унсан тохиолдол биш шүү дээ. Өмнө нь бас хэд хэдэн удаа ингэж унжээсэн. Тэгэхээр өмнөх тохиолдлууд дээр ер нь ямар шалтгаануудаас болж сэргэлт үүсчихсэн юм бэ? Гэдэггүй яг одоо өнгөрсөн одоо бид нар 22 оны нөхцөлийг бол харах нь зүйтэй. За тухайн үед бол хамгийн дээд нь бол 69 мянга хүрээд эргээд унахдаа 15 мянга руу хүртэл унсан тохиолдлууд байдаг. Энэ өөрөө юу гэж байгаа юм гэхээр бараг 70-аас 80% алдагдлыг бол хүлээж байгааг үл илтгэн. За ийм нөхцөл ямар нөхцөлд ордог гэхээр тухайн үед бол 22 онд бол үндсэндээ макро эдийн засгийн нөхцлөөс бол үүссэн байдаг. За макро эдийн засаг дээр илүү одоо зах зээлийг илүү одоо агшаах, илүү одоо их хэмжээний мөнгө нийлүүлсэн байжгаад тэрийг эргүүлэн татах энэ үйл ажиллагаан дээр бол биткойн бол маш хүчтэй унжсэн бол энэ удаагийн тохиолдол бол илүү тэлэх бодлогын үед явж байхад унаад байгаа нь өөрөө сонирхолтой байгаа. Тэгэхээр энэ уналт бол ерөөсөө AI салбар, энэ технологийн салбарууд руу мөнгө урсгал нь орж ийнө гэж бол тайлбарлахаас өөр арга байхгүй. Яагаад тэгэхээр бид нар одоогийн байдлаар бол Америк нэгдсэн улсын энэхүү бондын өгөөж одоо буугаад байгааг бол харахгүй байна. Маш өндөр түвшинд байгаа. Тэгэхээр бондын өгөөж буух нөхцөл нь бол өөрөө одоо тэрхүү хөрөнгөний шилжилтийг илэрхийлж идэг бол яг одоогоор бол бондын өгөөж өндөр байгаа учраас энэхүү одоо IPO-нуудад бэлдэж байгаа за технологийн компаниуд руу хөрөнгө оруулах ийм сонирхолтой байгаа гэдгийг л одоо энэхүү одоо үйл явдлууд батлан харуулж байна л дээ. За макро эдийн засгийн хэсгийг бид та бүхэнд өргөлээ. За харин хөрөнгө оруулагчдын одоо гол луужин болдог компани болох Berkshire Hathaway компани Google компанид хөрөнгө оруулалтаа дахин нэмэгдүүлж 10 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийж байгаа гэдэг бол өнгөрсөн 7 хоногт зарласан байгаа. За өнгөрсөн жилээс эхлэн тус компани гүйцэтгэх захирал Greg Abel бол удирдах эхэлсэн байгаа. Тэгэхээр Warren Buffett тийм дараачаар тус компани технологийн салбарт илүү сонирхож байгаа болов гэдэг ийм хүлээлт үүсээд байна. Тэгэхээр энэ талаарх мэдээлэл өргөхээр сувда бэлэн болсон байна. Тэгэхээр Berkshire Hathaway ер нь яагаад Google компанид дахин хөрөнгө оруулахар болсон байна? За тэгэхээр Америк нэгдсэн улсын үндэс цаас биржийн хороонд гаргасан 2026 оны 1-р улирлын 13F албан ёсны тайлангаар за Berkshire Hathaway компани хувьцааны багцын нийт үнэлгээ бол 263.1 тэрбум
$, бол хүрсэн. За гадаад хөрөнгө оруулалтыг оролцуулах юм бол 312.6 тэрбум $, хүрээд байгаа бөгөөд за энэ оны ихээр за одоо домогт хөрөнгө оруулагч болох өдгөө 96 настай Warren Buffett, гүйцэтгэх захирлын албаа хүлээлгэн өгч за шинэ залхамжлагч болох 64 настай Greg Abel компаниг ерөөхдөө удирдах эхэлсэн нь хөрөнгө оруулалтын тактикийн томоохон өөрчлөлтүүдийг бол хөрөнгөний зах зээлд бол авчираад байна. За тэгэхээр өмнө нь Warren Buffett охин компаниудынхаа өдөр тутмын үйл ажиллагаанд бол оролцдоггүй. За өөрийнхөө сайн мэдгүй технологийн компаниудад жишээ нь хөрөнгө оруулалт хийхээс бол салбараас бол үргэлж зайлсхийдэг байсан бол за шинэ удирдагч Greg Abel-ийн хувьд илүү идэвхтэй менежментийг сонгож за охин компаниудынхаа үйл ажиллагааг нэгтгэн за зардлыг танахын зэрэгцээ технологи болон хиймэл оюуны дид бүтцийн одоо ирээдүг илүү зоримгоор харж багцыг маш эрчимтэйгээр бол цэвэрлэж эхэлсэн байна. За тэгэхээр тэрээр Berkshire-ийн суур одоо Philsoft баг жин дарж байсан. За Amazon, Visa, Mastercard, United Health зэрэг 16 томоохон хувьцаануудаас бол бүрэн гарсан. За мөн Chevron-ы багцад эзлэх хувь 35.1% бууруулсан бол за эсвэргээрээ Google-ийн толгой компани болох Alphabet-ийн A-класс хувьцааг даруй 204% бол нэмэгдүүлээд байгаа юм. За мөн C-классын хувьцааг бол шинээр авснаар тус компанид хийсэн хөрөнгө оруулалтын ойролцоогоор 12 тэрбум $-т хүрч за Berkshire-ийн багцын 3 дугаар том хувьцаа болгон огцон бол өссөн байна. За тэгэхээр ерөөдөө үүнээс гадна иргэний агаарын тээврийн Delta Airlines компанид 265 тэрбум $-ын хөрөнгө оруулалт шинээр хийж за New York Times компани эзэмшлээ бараг 3 дахин нэмэгдүүлсэн байна. За мөн Японы даатгалын Tokyo Marine компанид хөрөнгө оруулалтаа тэлэх зэрэгээр за багцынхаа хэсгүүдийг технологи үйлдвэрлэлийн салбараар бол сэлбэж илүү багцад олон одоо нэг өндгөө олон цагсанд бол хийж байна. За тэгэхээр хэдийгээр багцын ерөөдөө 67% Apple, American Express, Coca-Cola, Bank of America болон за Chevron гэсэн топ 5 авраг компани хэвээр эзэлж за Warren Buffett-ийн урт хугацааны үнцний Philsoft хадгалагцаар байгаач за хувьцааны зах зээл дээрх цэвэр борлуулалт нь ерөөдөө худалдаа авалтаас 8.1 тэрбум $-оор бол даваад байгаа юм. За тэгэхээр үүний үр дүнд Berkshire-ийн бэлэн мөнгө болон за Америкийн нэгдсэн улсын бондын нөөц 373.5 тэрбум $-т хүрсэн. Одоо түүхэн дээд хэмжээндээ бол шинжилгээ хадгалж байгаа. За тэгэхээр энэ Greg Abel-ийн ерөөдөө хувьцааны зах зээлийг хэтэрхий үнэтэй байна гэж үзэж за яаран хөрөнгө оруулалт хийхгүйгээр зах зээлийн боловсргүй савлгаа уналтын эсрэг маш хамгаалттай ухаалаг тактик хэрэгжүүлж байна гэж мэргэжилтнүүд бол дүгнээд байгаа юм байна. Тэгэхээр Нёгоос асуухад ер нь мэржлийн үнийн үүднээс харахад энэ шийдвэрийг ер нь юу гэж харж байна? За урд нь бол одоо юу гэдэг Berkshire Hathaway-ийн хувьд бол ерөнхийдөө яг энэ хэрэглээний амьдралд суурилсан хөрөнгө оруулалтуудыг хийдэг байсан бол одоо технологийн компани руу шилжиж байгаа гэдэг нь маш сонирхолтой тийм. Тэгэхээр ер нь бол яг зүгээр Google дээр бид нар энэхүү хөрөнгө оруулалт орж ирнэ гэдгийг бол одоо яригдчихсэн гэж ойлгож байна. Тэгэхээр технологийн салбарт өөрөө яг энэ тус эрхмийн одоо удирддаг байсан яг тэр одоо Philsoft-оос арай өөрөөр байдлаар хандж байгаа нь бол маш сонирхолтой. За энэ шийдвэр бол явандаа бол одоо Berkshire-ийн хувьд бол одоо онноо гэж бол одоо шинжээчд үзэж байгаа. Яагаад тэгэхээр Berkshire хэрвээ хөрөнгө оруулсан бол тэр өөрөө ерөөсөө бурууддаггүй гэдэг ийм одоо хандлага байдаг гэж ойлгож байна. Тэгэхээр Berkshire-ийн хөрөнгө оруулсан тэр компани бол явандаа бол өснө гэдгийг бол ерөнхийдөө хөрөнгө оруулагчид за шинжээчид ерөнхийдөө хүлээж үзэж байдаг. Тийм учраас ер нь бол энэ хүү хөрөнгө оруулалтыг бол маш цагаа олж ийн гэж харж ах шиг байна. Нэгдүгээр, хоёрдугаар тус компани бол маш их хэмжээний кэштэй байгаа. За энэ кэшийнхаа ерөөсөө 2% бэлэн мөнгөтэй. 2% Google-д хөрөнгө оруулна буюу Google-ийн энэхүү шинэ гаргаж байгаа хувьцаануудаас авна гэдэг нь бол өөрөө маш томоохон одоо боломжийг ашиглаж байгаа л ийм л хэлбэрлэлтэй. Тийм учраас Google бол цаашдаа энэ нөхөө 80 тэрбум $-ын хөрөнгө оруулалтыг гаргах нь тэрний 10 тэрбумыг нь одоо Berkshire гаргачихж байгаа учраас олон нийт бол дагаад энийг орж ирэх боломж бол үүсэж байгаа. Маш амархан бүрдэх одоо 80 тэрбум $-оо гэж бас тайлбарсан байна. Эндээс бас айгүй нэг сонирхолтой зүйл харж болох нь юу вэ гэхээр энэ томоохон технологийн компаниуд гэлтгүй маш өндөр орлоготой компаниуд одоо олон нийтэд нээлттэй компаниуд бол дахин хөрөнгө оруулалт босгомоор одоо энэ татан төвлөрүүлэх үйл явдал маш ховор байдаг. Тэгэхээр Google-ийн хувьд эннийхээ нэг 40-50 40 орчим хувийг нь одоо ажилчдынхаа урамшуул зарцуулна гэдгийг зарласан бол за үлдсэн нэг 50-60 орчим хувийг бол хиймэл оюунд бас зарцуулна. Тэгэхээр энэ компани өөрсдийнхөө одоо капиталын зардлаа 2026 онд бол 180-аас 190 тэрбум $-оор болгож нэмэгдүүлсэн байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг нөхөх одоо санхүүжилт бол эндээс одоо гарч ирж байна гэж нэг талаас харж болно. Нөгөө талаас Google-ийн cloud үйлчилгээ бол одоо өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад бол улирлын орлого нь бол нэг 60%-аар бол өссөн байгаа. Тэгэхээр
хэмэл уяны салбарт Google хэр том амбицтай, хэр том бооцоо тавьж байгаа вэ гэдгийг бол бид нар эндээс харж болно. Тэгэхээр үргэлжлүүлээд бүгд найрамдахад ард улсын дарга Ши Жинпин энэ 7 хоногт буюу яг өнөөдөр хойд Солонгост албан ёсны айлчлал хийж, за түүний айлчлал бол өнөөдөр бол эхэлж байгаа. Тэгэхээр айлчлалын хүлээлт юу вэ? Олон улсын шинжээчд бас энийг юу гэж харж байгаа шүү бэ? Ер нь бол өнөөдөр болон маргаашсан 2 өдрийн айлчлал хийж байгаа. Тэгээд энэ бол түүний яг сүүлийн 7 жилийн хугацаанд хойд Солонгост хийж байгаа анхны айлчлал гэж ойлгож болно. Хамгийн сүүлд 2019 онд хойд Солонгост айлчилж очиж байсан. За тэгээд хойд Солонгосын удирдах Ким Жонг Унтэй бүс нутгийн аюулгүй байдал болон хоёр улсын хамтын ажиллагааны талаар хилцээр хийхээр бол гол зорилготой очиж байгаа. За тэгээд мэдээж энэ үйл явдал бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп болон Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин хоёрын одоо хятадд хийсэн айлчлалын дараах гэдгээр бас нэлээд олон анхаарлын төв байх шүү. За хамтын ажиллагааны чиглэлүүдийн тухайд гэвэл нэгдүгээрт одоо бүс нутгийн аюулгүй байдал, за доктортой байдал занал хийлж байгаа авторитар дэглэм, за ноёрхох үзлийг эсэргүүцхийн тулд бүх чиглэлд солилцоо идэвхжүүлнэ. За дараагийнх нь олон талд үзэл болон дэлхийн одоо бүх улс орнд хүртээмжтэй эдийн засгийн даяаршлыг дэмжиж, за хүн төрөлхтний хувь заяаны нэгдмэл хамтын ажиллагааг зогслоохын төлөө хамтрахаа бол амласан байгаа. За хойд Солонгосын байр суурь болоо одоо нэг анхааралтай байгаа зүйл бол мэдээж цөмийн одоо салбартай холбоотой мэдээлэлүүд байгаа тийм. Тэгэхээр Ши Жинпинийг айлчлахын яг өмнөхөн хойд Солонгосын тал цөмийн зэвсгийг үйлдвэрлэлээ за эрс нэмэгдүүлж за өргөжүүлэхээ бол зарласан байгаа. Тэгээд өөрийн улсын цөмийн статус бол одоо буцалтгүй бөгөөд хилцээрийн сэдв биш гэдгийг бол хатуу мэдэгдсэн юм байр суурьтай байгаа. За шинжээчтэй үзэж байгаагаар бол Пхеньян Хятадаас зөвхөн тусламж гуйх биш. За Тайван болон Японы асуудал дээр бас Бээжинг дэмжихийн хажуугаар өөрийн цөмийн статусыг Хятадаар хүлээн зөвшөөрөх бас дипломат даваа тал олж авахар хичээж байгаа гэдгийг бол шинжээчид бол таамаглаж үзэж байгаа юм. За үүнээс гадна технологийн салбартай холбоотой өөр нэгэн чухал мэдээлэл бас хүмүүсийн анхаарлыг татж байгаа нь юу вэ гэхээр OpenAI компани IPO-ийнхөө өмнөхөн за супер аппликейшн бас зах зээл дээр гаргахаар бэлтгэж өгч магадгүй гэдэг бол их сурвалжууд бол мэдээлж байна. Тэгэхээр ChatGPT гаргаснаас хойш энэ компани бол хиймэл оюуны салбар ямар их потенциал байгаа юм бэ? Ер нь энэ хиймэл оюун яаж одоо эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлж болох юм бэ гэдгийг дэлхийн нийтэд харуулж чадсан. Тэгээ 2 жилийн туршид бол компаниуд хөрөнгө оруулагчид бол OpenAI-ыг харж за тэндээс бол одоо бизнесийн чиглэлүүдэд хардаг байсан бол за одоо гол өрсөлдөгчд бол нэмэгдсэн тий. Гэхдээ OpenAI нэг 730 тэрбум долларын үнэлгээтэй байгаа яг одоогийн байдлаар. Тэгэхээр нийтдээ бол 1.80 долларын үнэлгээтэйгээр зах зээл дээр IPO хийж магадгүй гэдэг хүлээлт. Зарим супер аппликейшны хувьд юу байх боломжтой вэ? Тэгэхээр ганцхан одоо ChatGPT биш за одоо Canva, Stripe гэх мэтчлэн OpenAI-тай бол одоо ойрын харилцаатай байдаг компаниудын бүтээгдэхүүнүүдийг нийлүүлээд тэгээ энэ одоо тэндээсээ төлбөр төлдөг, бусад үйлчилгээнүүдээ авдаг, хэмэл оюун суурилсан, за мөн агентэд суурилсан ийм супер аппликейшн байх боломжтой гэдгийг бол зарим нэг шинжээчид бол хэлж байна. Эндээс бид нар юг харах боломжтой вэ гэхээр супер аппликейшны цоошин ойлголтыг бид нар эндээс харах боломжтой ийм зүйлсүүд бол яригдж байна. Тэгэхээр OpenAI компани шинэ бүтээгдэхүүн бас зах зээл дээр нэлээдгүй өндөр хүлээлтийг үүсгээд байна. За харин энэ 7 хоногт бас нэгэн томоохон үйл явдал болох байгаа нь мэдээж дэлхийн арга шалгаруулах тэмцээн энэ 7 хоногт эхэлж байна. Хөлбөмбөгийн дэлхийн арга шалгаруулах тэмцээн хойд Америкт за албан ёсоор эхлэх байгаа. Тэгэхээр энэ жилийн онцлог бас юу ах шиг байна? Энэ жил ер нь маш олон онцлогтой болж байна. За 6 дугаар сарын 11-ээс 7 дугаар сарын 19-ний хооронд бол зохион байгуулагдана. За тэгээд хөлбөмбөгийн дэлхийн арга шалгаруулалт тэмцээнд нийт 3 улсад зохион байгуулж байгаа. Хойд Америк твдэх. За түүхэнд нэгээс олон улс аврах шалгаруулалт тэмцээнд зохион байгуулсан ерөөсөө ганцхан тохиолдол байдаг юм байна. Энэ нь 2002 оны Япон, за өмнөд Солонгос хамтран зохион байгуулсан дэлхийн арга шалгаруулалт тэмцээн байсан. За харин энэ зам буюу энэ жилийн дэлхийн арга шалгаруулалт тэмцээн нийт 16 хотод 104 тоглолтын хүрээнд бол өрнөх айгүй юм өнөр одоо бүрэлдэхүүнтэй ийм одоо тэмцээн болох гэж байна. За тэгээд 1998 онд Франц улсад зохион байгуулсан дэлхийн арга шалгалт тэмцээнээр оролцогч багуудын тоог 24-өөс 32 болгож нэмснээс хойш за 2026 онд энэ тоонд анх удаа өөрчлөлт оруулж 48 улсын шигшээ баг өрсөлдөх эрхээ аваад байгаа. За энэ бол одоо түүхэнд хамгийн олон одоо баг оролцож байгаа гэсэн үг. За нийт 48 орны шигшээ багийн 449 клуб 71 орны төлөөлөл байгаа гэж ойлгож байна. За тэгээд мэдээж дэлхийн аврагыг тойрсон маш олон асуудлууд байгаагийн дундаас нэг асуудал одоо гарцаагүй олон анхаарлыг татж байна. Энэ бол уур амьсгалын өөрчлөлт цаг ууртай холбоотой асуудал байгаа. Тодорхойлбол Америк нэгдсэн улс, Мексик, Канада гэсэн 3 улсын 16 хотод зохион байгуулна гэж сая дурдсан. За тэгээд энэ удаагийн дэлхийн авраг бол урд өмнөхөөсөө илүү халуун Чилийн нөхцөл байдалд одоо болох ийм эрсдэлтэй байгаа маань. За энэ бол мэдээж одоо хүн төрөлхтний бидний одоо өөрсдөө хийж байгаа буруутай үйл ажиллагаатай холбоотойгоор уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалan за хойд Америк даяар зуны одоо агаарын температур эрс нэмэгдсэнтэй холбоотой. Тэгээд үүний улмаас бол аюултай төвшний халуун за чийгшил нүүрлэх магадлал
Америкийн нэгдсэн улсад хамгийн сүүлд буюу 1994 онд одоо дэлхийн аварга болохоос даруй 2 дахин болж ирснээс бол 2 дахин өссөн ийм үзүүлэлт байгаа. За тоглолтуудад ямар эрсдэл тулгарх вэ гэвэл мэдээж нийт одоо 104 тоглолтын 4-1 орчим нь буюу 26 тоглолт нь за 26 одоо градус WBGT-гээс дээш халуунд явдаг төлөвтэй байгаа. За энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр зөвхөн агаарын хэмийг бус нарны тусгал за чийгшэл салхины хурдыг тооцдог WBGT буюу бие одоо хүний биед одоо мэдрэгдэх халууны стрессийн хэмжүүрийг бол хэмждэг юм хэмжүүр байгаа. За тэгээд үүнээс бол 5 тоглолт нь бүр тоглохыг хориглох зөвлөмжтэй буюу 28 градуст хүрэх одоо энэ бол хур агаарын хэмжээгээр ойролцоогоор 38 градустай ойролцоо. Тэгэхээр ийм одоо халуунд бол хүн одоо спорт тоглох боломжгүй буюу энд одоо хүний эрүүл мэндэд одоо сөрөг нөлөө үзүүлэхүйц одоо халуун үүснэ гэдэг байдлаар бол одоо уур амьсгал талаас ийм одоо анхааруулжтай зүйл бол байна. Ялангуяа 7 сард болох финалийн тоглолт бол бүх цаг үеийн хамгийн халуун одоо цаг ууртай хамгийн халуун температуртай тийм финалийн тоглолт болох магадлалтай гэдэг юм мэдээллүүдийг гаргасан. Нёгийн хувьд аль багийг дэмжиж байна? За би энэ жил бол Нидерландыг бол дэмжих байх. Тэгээд сая бас 2 хоногийн өмнө гарсан бах Nike-гийн рекламыг хараад бол ялчгүй одоо хүлээлт үүссэн ийм нөхцөл байдалтай байна. Тэр одоо том одуудыг яг нэг одоо рекламд ингэж тоглуулна гэдэг бол өөрөө Nike-гийн одоо ямар хүчтэй вэ гэдгийг харуулж байна. За тэгээд үүн дээр бас нэмж хэлэхэд бол Nike-гийн хувьцааны үнэлгээ маш доошоо орсон байгаа гэдгийг бас дуртахын зүйтэй байх гэж. Тэгээд бас энэ удаагийн дэлхийн аварга бас хит хитэн одоо тамирчдын бас сүүлчийн бүжиг буюу одоо сүүлийн тоглолтод байх за Кристиано Роналдо, Лионел Месси, за Лука Модрич, за Гилермо Очао гэсэн одоо энэ тоглогчдын бол сүүлчийн бүжиг гэдгээр бас нэлээд онцлогтой болж байгаа шиг байна. Тийм баг. Тэгэхээр бид нар бас хөлөмгийн одоо томоохон одуудын хамгийн сүүлчийн бүжгийг бас энэ удаагийн дэлхийн аварга дээрээс харах магадлал тун өндөр байх шиг байна. За харин энэ удаагийн хөтөлбөрийн хамгийн сүүлд өрөх мэдээ бол 5 гарагт Улаанбаатарын цагаар үүрийн 4 цагт Google компани, Apple компани хөгжүүлэгчдэд зориулсан арга хэмжээ болох гэж байна. WWDC гэж нэрлэгддэг. За энэ удаагийн арга хэмжээний гол дүр бол илүү ухаалаг дэвшилтэд Siri. 3 жилийн өмнө бол Siri-гийн шинэ хувилбарыг танилцуулсан. Гэхдээ хэрэглээнд нэвтрүүлээд за хараахан амжилт олоогүй учраас дахин татсан. Одоо харин Gemini-д суурилсан Siri яаж ухаалаг болсон бэ гэдэг нь бол маш өндөр хүлээлтийг дагуулж байна. Энийг бид нэр лав гарагт харах болно албан ёсоор. За мөн энэ удаагийн арга хэмжээ албан ёсны Apple-ийн Tim Cook-ийн одоо хөтөлж явуулж байгаа хамгийн сүүлийн арга хэмжээ. Тэгэхээр бид нар одоо яг тэр нөө брендинг болсон те Welcome to the Apple Park гэдэг Tim Cook-ийн одоо мэдчилгээг хамгийн сүүлийн удаа сонсох нь. За өөр нэг өндөр хүлээлт дагуулж байгаа зүйл нь болохоор Apple Wallet-тай холбоотой шинэ зүйл орж иж магадгүй буюу яг одоогийн шинээр томилогдох гүйцэтгэх захирал бол Apple Wallet-ийг хэд хэдэн ярилцлага дээр бол дурдсан байлаа. Тэгэхээр Apple Wallet дээр том бас шинжилэлт орж иж магадгүй байна гэдэг ийм хүлээлтүүд орж ирлээ. Тэгэхээр энэ 7 хоногт үзэгчтэй маш том арга хэмжээ үйл явдлууд бидийг хүлээж байна. За Албаны нөөцийн банкны шийдвэр болон за Apple-ийн арга хэмжээ за мөн бүгд найрамдахад ард улсын дарга Ши Жинпиний 7 жилийн дараах Хойд Солонгос дахь айлчлал бол хөрөнгөний зах зээл болон за эдийн засгийн шинжээчдийн гол анхаарлыг татаж байна. Энэ 7 хоногийн эхний дугаартаа хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.